За энэ нартын ах масхараа явчих штэ. Энэ 60 хэдэн хүн л их анхаармаар л юм л байгаа мда. Ковид хуулийг дайлимдүүлээд нэг ваахан хүн ажилд авдаг. Хамаатан садан намын нөхдөд чихдэг нэг ийм юм. Сүүлийн 2 жилийн ковид дээр дайлимдүүлж дайны хажуугаар дажин гэж их юм хийж ин л дээ. Энэ арчилсан намынхан болвол одоо бүр сурагчгүй байх энэ төрийн албанд. Одон төрийн дарга мэдчихв. Сурагчгүй байх. Одоо энэ хэдэн жил цэвэрлэхийн цэвэрлээд арчихын арчаад усахын усаа дуусгасан байх. Одоо тэр нөхөн төлбөр өгж байгаа гэж байгаа мөнгө төгрөг бол нилээд нарчсан намын нөхдөд байгаа. Нэг хэсэг нь ардын нам дотор гадуурхагдсан хэдэн хүн л халагдсан байх л да. Нилээ олон хүн. Тэр энэг ийм муухай ялгууртай бол манай нийгэм бий болчлаа да. Одоо зүгээр арчилсан намын гişүү байтугай арчилсан намын үнэртэй аав ээж нь арчилсан намын хүн байсан ч юм уу да. Эсвэл үр хүүхдүүд нь одоо арчилсан намын чиглэлийн байдаг. Тэр бас хусуулаад дууслаа л да. Уулаасаач бага байсан юм даа. Жохон юм байсан шүү дээ. Би ялав ерөнхий сайд байхдаа тэгж ардын намынх нэг төрийн алуу хаагчдыг тэгж нэг ялгуурлаж тэгээд исэн байдгүй. Ер нь. Тэгэхээр та нар минь энийгээ жоох анхаараач. За одоо Монголын нийгэм чинь тэгээд арчлын нэр устдаа бол амьдрч болдгоо болсон юм байна. Дээр нь нэг улсын төсөөр нэг ваахан тендер зарладаг. Тэнд чинь бас одоо ингээ ялгадаг болцсон байна. Над руу их олон хүн хандаж ийн л дээ. Тэ арга бараад арчсан намынх нь ардын намынх нь эсвэл ардын намд эсхний хөвлөр байна. Эсвэл ардын намынх нь палтгахны хөвлөр байна. Эсвэл нэг хэл ахвал өхний хөвлөр байна. Гурван хөвлөр байна гэж ярьж байна дээ. Хой Батмар дарга. Тач аюулгүй байдлын гадаад дотлогын мэргэжлийн дарга шүү дээ. Ийм муухай юмнуудаа жаахан та нар нам дээрээ яриач. Тэгээд нэг их буруу юм бий болж байна. Ингээд нөгөө мэдлэг чадвартай хүмүүс авдаг. Дандаа нэг ийм мөнгө төгрөг нэг янз бүрийн юм аваад төрийн байгууллагын чадвар хаяг одоо их унжин. Одоо бодит үний яриад шүү дээ. Тэгсэн мөртлөө нэг сони юм хийгээд байна. Энэ нийслэлч бай хаан чинь хэвлэл мэдээлэх өөрийнхөө магтан дуулагчдын армиг бол төсвөөс мөнгө гаргаад санхүүжүүлж байна. Та нар шалгаж үзээрэй. Зандуун чатар даргаас анхаарал тавиарай. Ер нь буруу байхгүй. Энэ маш буруу. Одоо хуучин хэвлэлийн төлөөлөгч нэг хоёр хүн байдаг энтер байсан бол одоо ингээд бүр зарим газар нь алв малв хилтс мэлтс гацар мацар болгож өргөдөг чинь. Маш муугийн шинж шүү. Ер нь тэгээд загас толгоноос өтнө гэдэг шиг энд нэг нам бий болоод тэр нь ингээ хамаг юмаа тогтооод юм гэхээр Монголын нийгэм буруу л яваад байна. Иргэд байтугай одоо ингээд өөр За ариун зөө сайд 83 товчралж. За Алтууяг гишүүний асуулт нь хариулахыг хичээ. Төрийн албаны тухай хуулинд төрийн албаагч намаас төтгөлзөх ёстой байдаг учраас тухайн одоо төрийн албанаас ямар нэгэн шалтгаанаар орж гарч байгаа нөхөн гарч байгаа иргэдийн мэдээлэлд намын харьяалалаар нь мэдээлэл гардаггүй байгаа учраас би танд бас яг намаар нь ялгаж төрийн албанаас орж гарсан хүмүүсийн мэдээллийг бас хүргэж чадахгүй байна. Учлаар. За нарийн алтын гишүүн тадуулж асууя нэг минут. Яг бид хэд нэг ийм л юм яриа сурцсан л д. Манад ингээ цаасан дээр бүх юм нь байдаг байхгүй юу? Төр албаагч бол намын гишүүн биш байна. Төтгөлзнээ ч үлээ татгалзнаа ч үлээ гарнаа ч үлээ. Амьдрал дээрээ тэгэл байж л идэг шин. Та нар бүр ингээ жагсаалтыг гаргацсан нэг мөрдөж мөшгөд ингээ хөөгд халаад ингээ дуусгасан шин. Би тэгээд угчлал яриад тань л дээ. Түншний мундаг нэг намын гишүүч юм байхгүй л дээ. Ийм муухай юм аа ер нь болиороо. Би одоо уг нь ариун зөө сайдас асуух чинь биш л дээ. Энэ нийгмийн хамгаал намгаал гээд танаас миний уг нь асуу гэж ясаа асуулт бол та нэг халамжаас хөдөлмөр шилж чинь гэдэг гоё үг ярьсан. Тэр мэрий чинь хэрэгжүүлэхэд танаа дарга нар танд саад болно би мэдчихэе. Одоо сүйдээ халамж чинь сонгуульд хүмүүсийг ажилуулах ийм сүлжээний хэрэгсэл болчихлоо байхгүй дээ өөр юм байхгүй. Та нэг баахан хүн харсан лээ. Тэр ямар юмтэйг нөгөө